Корныхоо тусгаар тогтнол хөгжил төвчлэн их үйлсэд илэр залуунаас мэдлэг боловсрол хүч хөдөлмөрөө зориулсан ахмад тастан азаа буурлууд тавхандээ олон улсын ахмадын баярын мэндийг гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын хамт олонныхоо нэрийн өмнөөс өргөн дэвшүүлье. 23 оны байдлаар Монгол улсад 385 мянган ахмад тастан аж төрж байна. Энэ нь хүн амын 10.9% эзэлж байгаа бөгөөд нийт ахмадын 69% нь эмэгтэйчүүд эзэлж байгаа бол 87.8 мянган ахмад наст маань ажил хөдөлмөр эрхэж байна. Засгийн газрын 24-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт эрүүл суурилсан үйлчлэгээ үзүүлэх, иргэдийн эрхийг дээдлсэн нийгмийн бүх бүлгийн оролцоог хангасан хүний хөгжлийн цогц бодлого хэрэгжүүлэхээр төлөвлөсөн билээ. Энэ хүрээнд ахмад настанд гэр бүлийн хөгжлөөр дамжуулан цогц үйлчлэгээ хүргэх, асаргааны хувилт үйлчлэгээг үзүүлэх, ажил хөдөлмөрт эрхлэх, орлогоо нэмэгдүүлэх, боломжийг нэмэгдүүлэх зэрэг ахмад наст чиглэлсэн 5 зорилтыг тусглаа. Ахмад насны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай шинэ хууль 25 оны 1 сарын 1-ээс эхлэн хэрэгжиж эхэлнэ. Уг хуульд ахмад наснд зориулсан эрүүл мэндийн үйлчлэгээ, сэргээн засах үйлчлэгээ, хөгжлийн үйлчлэгээг сайжруулах, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих асуудлуудыг тусгаад байна. Мөн ахмад наснд тохиолдож байгаа эдийн засгийн хүчирхийлэл буюу тэтгэвэр тэтгэмжийн зөвшөөрлгүйгээр зарцуулах, барьцаалж зээл авах, өмч хөрөнгийн дур мэдэн бидэн зарцуулах, ашиглах зэрэг асуудлыг зохицуулах зорилгоор эрүүгийн болон зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулж батлууллаа. Төрөөс баримтлах ахмадын бодлогыг үр дүнтэй хэрэгжүүлэхэд та бүхний итгэх оролцоо хамгийн чухал билээ. Ахмадууд та бүхэн минь Монголын төрийн, Монголын нийгмийн хамгийн үнэтэй баялаг билээ. Монголчуудын насжилтыг дэмжиж нийгмийн баталгааг хангахын төлөө хичээн ажиллах болно. Насан буурлууд та бүхэн хойч үеийнхээ сайн сайхны төлөө хоригдлуулсан ариун их мэдлэг туршлагаа бидэнтэй хуваалцна гэдэгт гүнээ итгэж байна. Эрхэм ахмадууд, буурлууд та бүхэн урт наслаж удаан жарахын үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье.